Мэдэн дэргэн тавтан морил манай Seven Spy болон эхэлж байна. Манай Seven Spy болонгаар Монголын урлаг соёлын одод болон улс төр олон тал хүмүүсийг дурандсан папарас оруулалтыг хүргэдэг. Өнөөдрийн манай эхний дуранд драмын жүжигчин Отгон цэцэг буусан байгаа. Түүний дурандсан папарас оруулалтыг үргэлжлүүлэн хүлээн авч үзээрэй. Манай өнөөдрийн дуранд драмын сайхан бүсгүйчдийн нэг жүжигчин Отгон цэцэг буусан байгаа. Манай дуранд буух үедээ үндэсний их баяр наадмаар зохион байгуулагддаг Дээлтэй Монгол наадамд оролцож байлаа. Жүжигчин Отгон цэцэг уг наадамд оролцохдоо домогт хатны ховцоор гангарсан байсан нь ихэл сүртэй харагдаж байсныг энд мөн онцлохын зүйтэй болов. Харин уг арга хэмжээнд олон албан байгууллага дүүргүүдийн төлөөлөл оролцож байлаа. Харин улсын драмын эрдмийн театр шиг чадварлаг авьяаслаг уран бүтээлчтэй оруулсан төлөөлөл тунч ховор байсныг энд мөн онцлохын зүйтэй болов. Мөн манай дуранд шатар сайдын холд болсон байгаа. Түүний хувьд манай дурантай тааралдах үедээ нэгэн арга хэмжээнд бусад төрийн өндөрлөгийн хамтаар хүрэлцэн ирснээр манай дурантай таарсан юм а. Шатар сайдын хувьд үндэсний их баяр наадамтай холбоотой ихээхэн ажилдаа явж байгаа бололтой. Харин нэг бол сайдын хувьд олон жил төр түшилдсэн туршлагатай улс төр гэж хэлж болно. Энэ жилийн хувьд Монгол хүмүүс маань төрийн их барих дээд байгууллагаас сонгож нийслэлчүүд бид онцлог өрөө өдөртсөний дээд байгууллага иргэдийн Манай өнөөдрийн дуранд Монгол Улсын ерөнхий сайд Батбат болсон байгаа. Манай дуранд буухта сайдын хувьд соёлын төвөргөндөр болсон нэгэн арга хэмжээнд оролцохоор ирсэнтэй манай дуранд тарсан юм а. Ерөнхий сайд Батбатын засгийн газрын үед Монгол улс сайн хөгжсөн хэмээн дүгнэлт гаргасан байх юм а. Харин ерөнхий сайд Батбатын хувьд улс төрд олон жил ажиллаж байгаа багаас нь эхэлсэн туршлагатай хөдөлмөрч нэгэн их сурвалжийн мэдээлэлч байдаг юм бэлээ. Харин түүний хувьд манай дуранд төрдөгтөө нэлээдгүй завгүй явж байсныг энд онцлохын зүйтэй болов. Учир нь гэвэл Монгол төмний наадам эхэлсэнтэй холбоотой гэж хэлж болно. Seven Spy болон үргэлжилж байна. Манай дараагийн дуранд жүжигчин Ган Чимэг буусан байгаа. За түүний дуранд папарас оруулалтыг үргэлжлүүлэн хүлээн авч үзсэн үү? Мөн манай дурангаар Дээлтэй Монгол наадамд оролцож байсан залуу жүжигчин Ган Чимгийг онцлон хүргэж байна. Жүжигчин Ган Чимгийн хувьд үеийн залуус дундаасаа хол тасарсан авьяаслаг чадварлаг жүжигчин гэдэгтээ хинч маргахгүй болов. Оролцсон тоглосон олон уран бүтээлтэй түүнийг драмын бас нэгэн сайхан бүсгүнд тоонт зүйсээр тооцдог юм билээ. Харин залуу жүжигчин Ган Чимгийг дурандах үед түүнтэй дурсгалын зураг авахлах гэсэн хүмүүс олон арга барнаараа ойржилж байсныг харвал түүний хувьд фэн олонтой бололтой. Мөн энэ дашрам сонирхуулж мэдээлэхэд Дээлтэй Монгол наадмыг үзэж сонирхохоор олон улсын гадаадын эрхэм төлөөлөгчид олноороо ирсэн байлаа. Мөн гадаадын хэд хэдэн телевизийн сурвалжлагч зураглаачид ирсэн байсан харагцсан. Мөн манай дуранд улсын хурлын гишүүн гончигдорж буусан байгаа. Түүнийг гизэг гишүүн хэмээн нэрлэх болжээ. Учир нь гэвэл тэрээр сүүлийн хэдэн жилүүдэд үсээ уургуулж байгааг манай үзэгчид мэдэх баха. Олон парламентын нүүр үзэж байгаа гончигдор гишүүний хувьд сүүлийн жилүүдэд дуу шуу муутай болсон гэж хэлж байна. Анхлан их хэл амтай гишүүдийн нэгт тооцогддог байлаа. Гэвч тэрээр одоо хүртэл улсын хурлын гишүүн гэсэн суудлаа байсаар байгаа нь онцлогчтой юм а. Ингээд энэ удаагийн папараз дурангаар улсын хурлын гишүүн гончигдоржийг онцлон хүргэлээ. Мөн манай Seven Spy болонгийн папараз дуранд Монгол улсын гавьяач жүжигчин Бат Заяа буусан байгаа. Түүний хувьд манай дурантай тааралдах үедээ соёлын төвөргөнд болсон нэгэн хүндэтгэлийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн байлаа. Харин бид энд гавьяач жүжигчнээс наадмаа хэрхэн тэмдэглэдэг болон хуушууртай холбоотой хэд хэдэн асуултыг асуусан. Энэ тухай мэдээллийг үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ үү? За, Тэгээд баяр наадмын төлгөө танд. за баярлалаа. Хаагур баярлах гэж юм. Баяр наадам хэр болох юм шиг байна. Баяр наадам сайхан болох байлгүй дээ. Одоо баярын концерт тоглох гэж байна. Та өөрөө үзэж ирсэн үү? Би юу байдлыг хараад л байж л. Тэгээд наадмынхаа хуушурыг хаанаас ч идэв гэсэн бодолтой байна. Би наадмаар хуушур идэхгүй. Хуушур идэхээр хотод одоо хүлээж авах гэж. Хүүхэд байхдаа наадмын хуушур иддэг байлаа. Одоо ч тэгээд хамаагүй янз бүрийн хуушур идэв. Хотод үтчих гэдэг шүү дээ. Одоо таны хүүхэд байнгын хуушураас одооны хуушур өөр болоо гэдэг тийм. Тэгээ одоо ч өөр л болсон баг та. Одоо хүүхэд байх ч одоо наадамгээ баярлах чи нөө бөөрийнхөө хуушураа идээд нэг сайхан сэтгэл ханддаг. Энэ ч удаас бид нарыг тэр хүүхэд байх үеийн онцлог байж тээ. Та тэгээд соёлын таасанд явах уу? Нойр үзэх үү? Амар үзэх бодтой л байна тий. Ер нь нэг соёлын таасандаар тэр жилдээ хиймэлтэй. Тий. Манай ард түмэн ч одоо тэгээд морь бөхөө хөндлөдөг.
тэрийг дээдэлдэг хартам тэрмэндээ одоо шүшгэлтээр томч. Энэ жил бүгд хэн төрүүлнэ гэсэн бодолтой байна таны тамгаар. За ер нь таашгүй. Тий. Би бол тэр болгоно их тийм таах гэж мэрийгээд байна. Тэгтэл тэр жилийн одтой хүн л одоо төрүүлэн дээ тийм ээ. Нутгийн бүхээс дэмждэг бүх байгаа юу танд? Би ер нь бүхэл бүхчүүд тэр энэ нут гэхгүй сайхан хиймэлтэй залбиолог шин залуу бүхчүүд тийм ээ. Эдгээр нь хансан сайхан тийм бүхчүүдийг л дэмжиж шүү дээ. За баярлалаа. Сайхан надаарай. За баярлалаа. Сэв насбай болон сонгоо үзэж байгаа үзэгчтэй баярлалаа. Манай дараагийн дураанд жүжигчин хулан босон байгаа. Түүнийг дураандсан бапрас сурвалжлыг үргэлжлүүлэн хүлээвч үзээрэй. Манай бапрас дураанд жүжигчин хулан босон байгаа. Түүнийг манай үзэгчид олон 10 дэлгэцэн уран бүтээлээр нь андахгүй гэж хэлж байна. Харин манай дураанд төртөгтөө түүний хувьд ил харагдаж байгаа хувцсыг өмсөж Дельта Монгол Адамд оролцож байлаа. Жүжигчин хулангийн хувьд драмын театрт хайряалагддаг бас нэгэн авьяаслаг жүжигчин юм а. Харин түүний оролцож байсан Дельта Монгол наадмын тухай товчхон танилцуулгаас хүргье. Энэ өдрүүдэд Дельта Монгол хүмүүс Жанжин Сүхбаатарын талбайд өглөөний 10 цагаас оройн 18 цаг хүртэл зөвхөн Монгол дээлээрээ гангардаг уламжлалтай юм байна. Мөн загварын үзүүлбэрүүд болон олон 10 номинацаар шалгаруулан шагнал гардуулдаг уламжлалтай юм байна. Энэ удаагийн дурангаар Good Boy самтлагийг онцлон хүргэж байна. Өөрсдийн гэсэн уран бүтээлд өнгө аястай тус самтлаг нь үеийнхэн хүүхдүүд дундаа од гэж хэлж болно. Харин тус самтлагийн хувьд манай дуран төртөгтөө Ice Mark заримны арга хэмжээнд хүрэлцэн ирж өөрсдийн ая дуугаа өргөн барьж байсан юм а. Ингээд тус самтлагийн товч танилцуулгаас өргөхэд тус самтлаг нь 4 гишүүний бүрэлдэхүүнтэй бөгөөд 1996 оноос 1999 оны хүүхдүүд байдаг юм байна. Тэмүүлэн, Оц сүрэн, Жаргал, Мөнхбаатар гэсэн гишүүдтэй юм байна. За, юуны мөн танд бас энэ өдрийн дүргээ бас хийж байгаа хүмүүст энэ өдрийн дүргийа. Ice Mark гэдэг зарим нэг баяртай ч байгаа шүү дээ. Ямар дунд дуулах чинь баяр наадмаар хаагур баярлах чинь. За, баяр наадмаар гэрээнд тагаад баярлалаа тэгээд. Ямар ч гэсэн одоо манай хамтлаг хамт төгсмийн хамтлаг болсон. Одоо бүгдээрээ өөрсдөө амт төгсмөө тоглож дуулж байгаа. Гэтэ өнөөдрийн хувьд бол амт төгсмөгөө өөрсдийнхөө дуунуудаас дуулна. Шинэ уран бүтээл хийж байгаа. Сайхан гихтэн хангалтгүй гэж шинэ дуу гарсан байгаа. Удахгүй клипийн тийм Наад руу шилдэж амжсан уу? амжааг байна. Тоошор хийднэ гэсэн сэтгэл байгаа. Яах вэ? За баярлалаа. За. Мэдэн дээргийн тавтай морилно 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech булангаар үргэлжилнэ. Мэдэн дээргийн тавтай морилно. Манай 7 Tech булан эхэлж байна. Манай 7 Tech булангаар та бүхэндээ шинжлэх ухаан технологийн болон IT технологийн хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Америкийн нэгдсэн улсын цэргийн стандартад нийцсэн JITAC E110 онцгой батбөх таблет энэ мэдээллээр манай болон эхэлж байна. Америкийн нэгдсэн улсын JITAC компани энэ 8 дугаар сард худалдаанд гаргахаар Windows 7 профессионал үйлдвэрлэлийн системтэй E110 таблетын загвараа бэлэн болгоод байна. Магнийн хайшаар хийсэн хатуу корпустай Америкийн цэргийн стандартад нийцэж байгаа ажээ. Метрийн өндрөөс унах хасах 21 градусаас нэмэх 60 градуст ажирахгүй ажиллах энэ таблет нь 186 ГГц-ийн Atom N2800 процессортой. Дэлгэцийн хэмжээ 10.1 дүүн бөгөөд үзүүлэх төрсний нэгтрэл 1366 хүрчэн 768 пиксел ажээ. JITAC E110 нь 4 ГБ-ийн шуурхай санах ойтой болох хатуу диск нь 64 ГБ-ийнх. Wi-Fi, Bluetooth утасгүй холбооны адаптер, навигацийн системийн GPS хүлээн авагч, 3 мегапикселийн камер, карт уншигч, үүрэн албаны сүлжээний 3G модуль гэд олон янзын давуу талтай. Батарей нь бүрэн цэнэгтэйгээр 5 цаг ажиллагч, үнийн тухай мэдээлсэнгүй.
Samsung компани Galaxy ухаалаг гар утасны цувралаа Galaxy Chat нэртэй нэгэн загвараар нэмлээ. Энэ ухаалаг гар утсаа энэ 7 дугаар сард Европын зах зээлд гаргахаар төлөвлөжээ. Энэ ухаалаг гар утас нь олон нийтийн сүлжээнд идэвхтэй хүмүүст зориулан гаргасан нь арай жижиг 3 дүүмийн 240 хүрчгэн 320 пикселийн нэгтралтай дүрш үзүүлэх дэлгэцтэй бол бичгэд арай хэлбэр гэж үзснээс QWERTY тогвор төвчлөртэй ажээ. Энэ Galaxy Chat нь 2 мегапикселийн камертай, Wi-Fi, Bluetooth утасгүй холбооны адаптертай, 4 гигабайтын флеш санах ойтой, GPS, дижитал уужин акселерометр бас бий гинэ. Micro SD картны оролттой учраас 32 гигабайт болгон санах хойг өсгөж болно. USB порт 3.5 мм-ийн чихвчний оролттой. Android руу үйлдвэрлэлийн системтэй. Харин үнийн тухай мэдээлсэнгүй. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Perrat компани ухаалаг чихвчний 2 дахь завгаараа гаргалаа. Энэ мэдээллээр манай болон үргэлжилж байна. Perrat компани смартфон зориулсан ухаалаг Perrat Zig чихвчээ олон нийтэд хүргэж байна. Бүрэн хэмжээний энэ чихвч нь Bluetooth утасгүй холбооны адаптер NFC микрочиптэй учраас та смартфоноо чихэндээ ойртуулах төдий хөгжмөө сонсч болно. Мөн утсан холбоогч ашиглаж болно. Баруун талын чихвчний ард тал нь сенсор удирдлага болно. Иймээс чихвчэндээ хуруугаараа хурж дээш доош нь болгож дууг нь чангаруулж эсвэл сулруулаарай. Харин хөгжмөө солих бол баруун зүүн тийш хуруугаараа хурж удирдна. Танд бусдыг ойртон ирэхэд зөөлөн дохиог нь чихвчээ толгоноос авахд л хөгжим автоматар зогсох хажээ. Орчны чимээг намсгах тохируулгатай 4 микрофонтой утсаар тантай холбогдоход чөлөөтэй ярьж болно. Энэ чихвчний батарей нь 18 цагийн ажиллах чадвартайг нь энэ 7 сард ойролцоогоор $400 үнэтэй худалдаанд гарна гэж бичсэн байна. Харин батарей нь $30. Now, so if I want to skip tracks, I can just swipe forward, or I can just go back like that. And for volume control, we just slide up or down. So very natural, very simple. And Motorola Mobility компани ээлжид шинэ ухаалаг гар утсаа гаргахад бэлэн болжээ. Энэ загвараа Atrix HD гэж нэрлсэн бөгөөд Android руу Ice Cream Sandwich үйлдвэрлэлийн системтэй. Энэ шинэ бүтээгдэхүүн нь WCDMI үүрэн холбооны сүлжээнд 1900, 850, 1700 ГГц-ийн үйлчлэлд ажиллана. Мөн GSM үүрэн холбооны сүлжээнд 1900, 850, 900, 1800 ГГц-ийн үйлчлэлд ажилладаг бол LTE сүлжээнд мөн ажилладаг ажээ. Түүнчлэн Wi-Fi, Bluetooth утасгүй холбооны адаптертай навигацийн системийн GPS хүлээн авахч бас бий ажээ. 2 цөмт 1.5 ГГц-ийн процессортой 1 ГБ-ийн шуурхай санахой RAM-тай ажээ. 8 ГБ-ийн флеш цуглуулагч бас бий гэн учир нь microSD картын оролттой гинэ. 2 камертай өмнө талын үндсэн камер 8 мегапикселийн дүрс авах бол арын камераар видео холбооны зориулалттай ажээ. Харин дэлгэц 4.5 дүүмийн хэмжээтэй HD Color Boots хамгаалалтын шилэн Gorilla Glass 740 хүрчгэн 1280 пикселийн дүрсний нэгтралтай гинэ. Харин үнийн тухай одоогоор мэдээлсэнгүй. Бидний үлдгэсэн 7 Tech буланг хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 Plus булангаар үргэлжилж байна. Мэдэн дээргэн тавтамаар л 7 Plus эхэлж байна. Өнөөдрийн Plus-ийн эхний мэдээллээр Маячуудын маш эртний он тооллын бичиг олжээ гэсэн мэдээллийг хүлээн авч үзсэн үү? Энэ он тооллын бичиг үзэгчид та бүхэнд маш сонирхолтой байна гэдэгт итгэлтэй байна.
Маяачуудын цаг тооллоос улбаатай дэлхийн мөхөл 2012 оны эцсээр тохино гэсэн таамаглал бүр мөсөнд өгсөж. Учир нь сайхан To American нутгаас археологчид эртний маяачуудын бас нэгэн цаг тооллын бичлэгийг олсон байна. Энэхүү олдвор нь 7136 он хүртэл тооцоолон гаргасан он тооллын бичиг бөгөөд хүн төрлөختөнд дахиад 6000 жил их дэлхийдээ амьдрах боломжтойг нотолж байгааг нь. To American King Guatemala дахь маяачуудын сүнсэн хот шуулданы малтлагын ажил бүр 2001 оноос эхэлсэн мөлий. 2012 онд дэлхийн сүнэг тухай таамаглал нь урд олдсон цаг тооллын бичиг 2012 оноор дуусгар болсноос үүдэлтэй байсан мөлий. Харин Америк нэгдсэн улсын Босton хотын их сургуулийн төслийнхэн маяачуудын эртний хотыг малтах хавцад барилгын хан дээр нь бичсэн цаг тооллын бичгийг илрүүлсэн бөгөөд энд нар сарны хуанли тэрчлэн дэлхийн ангараг сугар гарагийн хөдөлгөөнийг нарийн нэгт тооцоолон бичсэн байгаа нь эртний одон орончид 7000 жилийн цаг тооллыг урьдчилан тооцоолж гаргасныг мөн баталж байгаа юм байна. Үүнийг маяачуудын одоо мэдэж байгаа цаг тооллын бичгүүдээс хамгийн эртнийх нь гэж тогтоогоод байгаа юм байна. The calendar round is shared by other Mesoamerican cultures and is the most common way of recording dates in Maya inscriptions. Улаан өнгийн ултай нүд гэлбэм Swarovski Ирвэхэгэр чимгэлсэн болор шахай Кристиан Лобутэн танилцуулсан байна. Дашрамдуулах зүүн сарын баяраар Валентино, Элисад Версаж болон Оскар де ла Рента зэрэг загварын орнуудад Диснейн гүнж нарын даашинзуудыг танилцуулахаар бэлтгэж байгаа юм гин. Энэ ажлын хүрээнд гутлын ертөнцийн тэргүүлэгчтэй нэг болох Кристиан Лобутэн алдарт гүнжийн болор шахайг бодит болгох саналыг тавьжээ. Ийхүү бид бүхэн өмсгөлжийн хүүхэлдэйн кинонд гардаг болор шахайг жинхнээр нь харах боломжийг олж авлаа. Харин Walt Disney компанийн алдарт өмсгөлжийн хүүхэлдэйн киног энэ намар Blu-ray дискэнд хэвлэн гаргахаар төлөвлөж байгаа юм байна. Нэгэн алдартай гэрэл зурагчин 1700 хүнийг чармаан үсгэн зогсоож гэрэл зургийг нь авчээ. Энэ мэдээлэлээр 7 Plus болон үргэлжилж байна. Америкнэрт гэрэл зурагчин Spencer Tunick-ийн Мюнхений төв талбай дээр 1700 хүнийг цуглуулж нүцгэн зургийг нь авсан байна. Ингэхдээ дүүрийн нэрт мастер Ричард Вагнерийн Нибелунгийн бүгж дүүрийг зургаар илэрхийлэхийг зорьсон бөгөөд оролцогчдын биеийг улаан болон алтан шаргал өнгөөр буджээ. Хүмүүс сайн дураараа нүцгэлэн хамтдаа зураг авахсан байна. Гадаа ердөө 15 градусын дулаантай байсан хэдий ч түүний зураг авалтад оролцохоор маш олон сайн дурынхан ирж нүцгэлжээ. Spencer Tunick энэ төрлийн бүтээлээр дэлхийн дээд амжилт тогтоосон бөгөөд орлогыг экологийн хөтөлбөрийг дэмжих болон буйны үсэд зориулдаг байна. Тэрээр Амстердам, Барселона, Вен, Ньюкасл, Москва зэрэг олон хотуудад зураг авалт хийж байсан бөгөөд тэрээр Мехикод 18,000 хүн цуглуулснараа дэлхийн дээд амжилтыг тогтоож байжээ. രജിസ്റ്റർ ചെയ്ത് പ്രത്യേക പാസ് വാങ്ങിയവർക്ക് മാത്രമേ ചിത്രീകരണ സ്ഥലത്ത് പ്രവേശനം ലഭിച്ചുള്ളൂ. മറ്റാളുകൾ ചിത്രീകരണം കാണാനെത്തുന്നത് തടയാൻ കനത്ത പോലീസ് ബന്ദോബസ്ത് ഒരുക്കിയിരുന്നു. Дэлхийн аварга Гэри Хант нь 2012 онд бэм гарагт Норвегийн Грисманд дэлхийн хадан даврах хуралдаанд 2 дахь удаага төрүүлжээ. Хант нь сүүлийн 2 жил ялагч болгохдоо 70 төвшнөөс дээш 88 фит хаданд авиран ялагч болж байгаа юм байна. Тэрээр 477.5 цэгт хүрээд дууссан бөгөөд Лобуийн урд 45.25, Димонд гих зэргийн өрсөлдөгчт нь 34.25-аар ард нь хол үлдсэн байж. Харин дараагийн зогсолт нь 7 сарын 21-нд Португалийн Азурес болох юм байна. Өнөөдрийн 7 Plus болонгийн мэдээллүүдийг та бүхэн төрөлөө. Энд хүрээд манай өнөөдрийн 7 News Entertainment мэдээллийн хэлбэр маань өндөрлөж байна. 7 for different people. Баяртай үзэгчдээ сайхан амжилт гаргаарай.